цахилгаан шатыг зөв ашиглах заавар. Хаурын явх чиглийн төвчлөрийг дараарай. Дээшээ явхал дээшээ сум, доошоо явхал доошоо сум дарна. Давхрын дугаарын хажуугийн сумыг ажиглан өөрийн явх чиглийн цахилгаан шатанд суугаарай. Мөн цахилгаан шатны хаалганы хажуугийн гэрлэн дэхөө ажиглана. Цахилгаан шатнаас буух зорчигчдод зам тавьж хаалгыг чөлөөлж шар шугамны гадна талд зогсно. Өөрийгөө болон бусдыг хүндэтгэн зөв соёлтой үйлчлүүлсэн танд баярлалаа. Үлгэр жишээ үйлчлүүлэх соёлыг түгээцгээе.